За, орж явах охтуудаа. Энэ манай охтууд гоё юм уу, таалагдж байна уу? Манай охтууд энэ ч нэр уучлаарай. Энэ сая энэ манай охтууд таалагдж байна уу гэж энэнд ойлгуулад хэлээд ихтэй. Аа! Гой гой гой. Гоё гин шүү. Энэ залуу гсөөх гэдгийг сонсголгүй залуу байгаамаа. Ер нь сонсголгүй мөртлөө хорвоо ертөнцийг байлдан дагуулж дэлхийд мандсан олон хүн байдаг шүү дээ. Ер нь тэдний хамгийн том жишээ бол алдарт хөгжмийн зохиолч Бетховен. Гэхдээ сөөх хизээш Бетховен шиг болж чадахгүй л дээ. Чи амны хайрцаг сайн уншиж чадна те. Тий. Ийм л авьяастай залуу байгаа юм л да. За, энэ залууг Гая гинэ. Энэ сөхийн найз байгаа юм. Гая хараагүй залуу байгаа юм л да. Гая, чи нөгөө хараагүй мөртлөө гайхалтай хоолойтой дуучин байдаг шүү дээ. Андре Бочели гээд тэр дууг нь мэдэн дээ. Quando sei lontana sogno all'orizzonte mancano le parole. Гайхалтай хоолойтой дуучин шүү. Гаяд ийм хоолой заяагаагүй ч гэсэн Гая 13-аараа юу бол юуг мэдэрч чаддгийг. Амжилт хүсье. За, энэ залуу бол энэ хоёроос тийш өөрөө чөлөөтөө харна, чөлөөтөө сонсно. Нэр юм бэлээ? Хэлгүй залуу байгаа юм л да. Хэлгүй. Гэхдээ энэ нэг сонио. Үйлдэл хөдөлгөөнөөр хүнд өөрийнхөө юу хүсэж байгааг гайхалтай илэрхийлж чаддаг, тийм ээ? А? Яа. Намайг мундаг залуу л гэдэг. Үнэн тажгүй залуу шүү дээ. Яа. За, амжилт. Энэ гурван залуу 7 хоног болгон 7 хоног бүрийн хагас сайн өдөр болгон манай энэ цэнгэний газар ирж жаргадаг юм. Амжилт, залуусаа. Амжилт. Пока. Баяртай. Гаяа явлаа. Ой, гаяа хүн явах гээд гараа даллаа дээ. Оо, баяртай. Шээ, цаан чинь баруун гар тал. Ээ, баяртай. Баяртай. Ой, найзуудаа. Манай хотод яг энэ шиг цэнгэний газар шинээр нээгдсэн байна. Өнөөдөр амралтын өдөр юм чинь бүгдээрээ тэрийг очиж сонирхъя. Йой, гаяа, андаа. Ой, найзуудаа. Би өнөөдөр явахгүй, та хоёр надгүйгээр явчих. Хүү. Чи яагаад явахгүй гэж? Ээ, залхаж чинь. Аа! Чи секс хийхээс залхаж ийн гэж юу? Секс хийхээс залхсан юм биш ээ. Сексийг байнга бие үнэлэгчтэй хийхээс залхаад байна. Хой. Тэгээ яаж хийнэ гэж? Яах вэ? Яг л эгэл жирийн энгийн хүмүүс шиг л сайхан хиймээр байна. Энгийн хүмүүс шиг ээ. Наа чинь бол бүтгүй. Тэр шаак бол бүтгүй л гэж байна. Бие үнэлэгч рүүгээ л явъя. Яагаад гэвэл хардаа чи бид гурав чинь хөгжлийн бэрхшээлтэй юм харахгүй, ярихгүй, сонсохгүй. Тийм болохоор мөнгө төлж секс хийхээс өөр ямар ч арга байхгүй гэж байна. Шаак хийдэг үнэн штэ. Үгүй дээ найзуудаа. Та хоёр тэгж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр найз нь өнөөдөр та хоёрт нэг төлөвлөгөө танилцуулъя. Энэ төлөвлөгөөг би маш олон сарын турш бодож боловсруулсан. Тэгээд өнөөдөр бэлэн болоод та хоёрт хэлэх цаг нь ирсэн. За, ярил л та. Найз нь шүү дээ. Бүсгүүчүүдтэй танилцах хаалттай group chat нээсэн. Тэр group chat анд ерөөсөө 6 хүн байгаа. Тэр 6 хүний 3 нь чи бид 3, а нөгөө үлдсэн 3 нь миний шилж сонгож авсан 3 эмэгтэй. Гэхдээ тэр 3 эмэгтэй чи бид 3-ыг найзууд гэж мэдэхгүй. Яа. Ямар нэртэй chat вэ? А? Ямар нэртэй group ий? А, ганц бие гаж донтнууд. Найнаас янз шүү. Ой гаяа. А. Тэгтээ чи юм харахгүй тэр хүүхнүүдийг яаж шилж сонгож авсан байх вэ? Одоо айгүй бол гаднаас шаад царай муутай хүүхнүүд орж ирэх юм байна дөө. Аа. За шаакт бол царай зүс хамаагүй л гэж байна. Арх ууж хагаад царайг нь засч харж хагаад тэгээд баваа ичиг нэ. Шаак. Чи ер нь яахаараа дандаа бавн савна гэж идэх юм аа? Үгүй хөөе найзуудаа. Ерөөсөө тэгж арх дар сууж царай зүсийн засч харах хэрэг байхгүй. Яагаад гэвэл мя хүүхнүүд ирэхгүй. Гой хүүхнүүд ирнэ. Яа. А тэр хүүхнүүд чинь нөө чамтай чатаар зураг явуулахдаа юм тэмтэрдэг зураг явуулсан юм уу? Яасан яа? Үгүй дээ. Voice chat гэж нэг сайхан юм байна штэ найзуудаа. Аа. Би тэр гурван эмэгтэйтэй дуу хоолойгоор харьцсан юм а. Тэгэхэд тэр гурвын дуу хоолойг сонсоход үнэхээр секси. Инхри. Ялдамхан хоолойтой бүсгүүчүүд байсан. Тэгэхээр тийм гоё хоолойтой эмэгтэйчүүд яагаад ч мяа байж таарахгүй. Яа. За ёстой янзын гоё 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 надад таадаг чинь шаак бол бүтгүй. Бие үнэлэгч рүүгээл явъя гэж. Өө энэ ямар ядаргаатай юм бэ? Шак чи хаана вэ? Шак. Аа. За би чамаас нэг юм асууя. Чи найзынхаа төлөвлөгөөнд итгэхгүй байгаа юм уу? Бодож ийн гинэ. Бодоод байх юм юу ч байхгүй заа юу. За би чамаас нэг асуулт асууя л та. Чи амьдралаас юу хүсэж байна? Секс хийхийг хүсэж байна уу? Хэрвээ хүсэж байвал алгаа тааш та. Юу гэсэн? Оо мэдээж хүсэж байна. За тэгвэл чи 7 хоногт хэдэн удаа секс хиймээр байна? 1 үү, 2 уу алгаа тааш та. Юу ч? Аха. Ой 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 ой. Чи одоо ямар адгуус мал байгаа юу? Чи ядаргаанд ордог юм байгаа үсттэй. За ямар ч байсан хүсэж байгаа юм байна. Ингээд гуруулаа санал нэгтлээ. Нэгдлээ. Үгүй хаяа. Аа? Гэхдээ одоо тэр хүүхнүүдтэй чинь уулзахаар наад хүн чи юм ярьж чадахгүй, чи юм харахгүй, би сонсохгүй. Тэгэхээр яаж энийгээ баригдахгүй ойлголцож мэдлэх юм бэ? Найз нь наадахын чинь нарийн бодцсон байгаа. Тэгэхээр вэ штэ. Миний төлөвлөгөө 3 үе шаттай. Хаяа. Чи богинохон үг өгүүлбэрээ над руу хараа ярьж чадахгүй. Би бас амны хайрцаг уншин штэ. Аа. Миний төлөвлөгөө 3 үе шаттай. Ваа, 3 үе шаттай. Тэгэхээр би тэр 3 эмэгтэйг өнөөдөр яг энэ гэртээ цагийн хуваарийн дагуу нэг нэгээр нь дуудсан байгаа. Хамгийн эхний эрх эмэгтэйтэй би өөрөө уулзна. Намайг уулзаж байхад та хоёр манай гал тогооны өрөөнд орж нуугдаад камераар дэлгэцээр намайг харна. А би та хоёрын яриаг энэ чихвчээр сонсно. Тэгээ та хоёр намайг удирдах чиглүүлж өгнө. Одоо жишээлбэл гаяа баруун тал руугаа хар, зүүн тал руугаа хар. Нөгөө эмэгтэй чи урдаас чи хараад инээгээд байна ч гэдэг юм уу заа юу. Одоо нэг ясандаа намайг удирдана л гэсэн үг л дээ. Аа яа яа яа. За ёстой гоё гоё. Одоо тэгээ яах юм? Одоо ингээ эхний эмэгтэй одоо юу юуг хүрээд ирнэ. Ирэхээс өмнө чихвчээ шалгаадах юм. Та хоёр гал тогооны өрөөнд ороод тэр микрофон дээр юм яар би энд сонсоодох юм. Йоо! Цаа чи камер тавьцаа. Бүрэн хянах юм биш үү? За наад микрофон дээр юм ярьдаа би сонсъё. Аа за. За, сонсогдож байна уу? Оо, ёстой гой сонсогдож байна. За ингээд намайг удирдсан штэ. Окей. И. За баласаа ирсэн шүү. Анхааралтайгаар амжилт хүсье. Би хаалгаа тайллаа. Эй, чаавас гэртээ тэмтрээд явж байгаа хүн амжилт олох уу ер нь? Сайн байна уу? Сайн байна уу? Сайн. Тавтаа морил. Баярлалаа. Зүгээрээ. Түн чинь чам цүнхээ өгөөд нь штэ. Аа. Үгүй. Яста гоё барьж авлаа те. Үгүй гоё барьж авлаа гинэ. Үгүй, та суугач орооч. Баярлалаа. Зүгээрээ. Та ерөөсөө санаа зовох юм байхгүй, яг өөрийнхөө гэрт байгаа юм шиг тааваараа байгаарай. За. Ой, чи цүнхээ нь улагчлаа. За, энэ бүтэхгүй мэн дүү. Ингээд өлгөч. Оо, уучлаарай. Би нэрээ таныг уух юмар дайлахаа мартсан байна. Та юу уух уу? Пив, арх, виски? Би зүгээр цэвэр ус уучаа. Оо, цэвэр ус болдгоо яах вэ? Тэгэхээр ус хаана байгаа вүлээ? Ус энэ нүхэн энд байгаа да. Ээ чаа. Ус хаана байна? Хаана байна? Өө. Аваас. Барьж авч чадахгүй дээ. Барьж авч чадахгүй дээ. Барьж авч чадвал өгөндөө, чадахгүй бол өгөхгүй дээ. Барьж аваарай, барьж аваарай. Барьж авч чадвал өгөндөө, чадахгүй бол мундаг. Барьж авч чадсан юм чи та уу. Баярлалаа. Зүгээрээ. Өнөөрээ ингээд та гутал зардаг гэлүү? Тийм ээ. Би гутлын дэлгүүртэй л те. Аа. Гутал мод гурийн донд, гутал сайд гурийн ард, гутлаар нүгтэж, гутлаар нүдий. Яа! Яа! Аа! Яа! Яах гээд вэ? Яа. Ой, хоёроо. Энэ хүүхээсээ яава? Мэдгүй, энэ гутал дороос юм хатгаад байгаа юм уу, дороо цогцоод байгаа юм биш үү? Аа. Уучлаарай, эмэгтэй. Та сая юу гэсэн бэ? Энэ манай дэлгүүрийн урай байгаамаа. Би нөгөө хэлсээр байгаа сурчиж. Аа. За, тийм байлгүй дээ. Эдгээр пэр паргаа явчихаар нь гайхлаа шүү дээ. Би бас хаяа жоохон орж гараад ид. Аа. Орж гарах чи бас гайгүй. Гарч гарчвал бүр хэцүү шүү. Яасан? Одоогоос мянган жилийн өмнөөс хүмүүс бидний дунд одоо хүртэл байгаа л байгаа. Хүмүүс биднийг хизээ, хаана, яаж дагж ирснийг хэн ч мэдэхгүй. Одоо ч гэсэн бид хоёрын хажууд байна. Хэн? Гутал. Аа! Йоо! Йоо, за тийм байлгүй дээ. Чи галзуураагаа үсттэй. Чи мянган жил хүний гутал дагна гэж ямар балаа юм бэ? Йоо. Гинтгэ зүгээр байж стал. Мянган жилийн тэртэйгээс. Одоо ч гэсэн та бид хоёрын хажууд байна гэл тэгэхээр л пал гээл явчлаа. Манай гэрт юу ороод ирвэл гэж бодлоо. Ингээд та нүдний шилээ яагаад авахгүй байгаа? Аа, энэ шил үү? Тийм. За, ёстой уучлаарай. Би нэрээ танд яагаад гэртээ хар шилтэй байгаагаа тайлбарлахаа мартчих. Нөгөө юу л да, би тий. Би хар шилтэй юм аа. Тэгээд хар шил хөдлөөд нүд улаачгаал хар шил зүүцээ. Гэхдээ ер нь тэгээд би нүдээсээ хайрлахгүй бол миний хийдэг ажилд нүдний хараа маш чухал л да. Ямар ажил хийдیں? Би нөгөө юу штэ. Нөө. Тий. Би ихээ алсыг харддаг юм л да. За, арай бас. Холих газраас гялалзан харагдагч өнгөт одоо. Би одоо орон судлалын төвд ажилладаг юм уу? Үгүй, яг өөрөөр хэлбэл би өөрөө од харна. А бас бүсгүүчүүдийг од харуулна, опоо майжуулна. Нарга шүү, нарга. Энэ ямар тоглоом бэ? Тоглоом уу? Тийм? Аа, энэ ширээн дээр байсан уу? Байгаа юу? Тийм. Аа, наад чи кендама гэд Япон тоглоом л доо. Наад хүн чи босцсон байна. Аа, наадах чи кендама гэд Япон тоглоом байгаа юм уу? Сууцлаа. Эй! Бүтгүй. Наадах чи Япон тоглоом л доо. Би нэг хэдэн жилийн өмнө Япон руу ажиллаар явахдаа авч ирсэн. Хүй, та нэрээ аваад босоо тоглоод үзээч. Зүгээр аваад бос. Зүгээр аваад босоо. Би ямар сан нэрлэхгүй балаа хүүхэн бэ? Аваад босооч ээ. Цэн бидтэй. Аа, битта. Ой, хоёр малаа. Наадхаа нэг хараад байж байгаач. Энэ хүүхэн хаач ба. Баруун талд ч байж штий. Би өөрөө аль зүг рүү харснаа мэдхээ байчаад байна. Баруун гар талд чинь байна. Аа, баруун гар. Аа, Энэ бөөрөнки нөхрөө нь хийх ёстой юм байна, тийм үү? Тий. Би ерөөсөө тоглож чадахгүй юм байна. Харин тийм ээ, наадах чи бас жоохон тэгдэг шаарддаг юм аа. Харин тийм. Үгүй, би ер нь танд зааж өгөх үү? Тэгээч дээ. Тэгье. Заалгамаар байгаа бол өөрөө над дээр ир. Юм сурах гэж байгаа хүн чи өөрөө л очиж сурдаг шүү дээ. За. Аха. Хурж ирээ сурнаа та. Өө за. За одоо ийшээ явнаа. За тэгэхээр хөлдөө мөрний хэмжээтэй зааваад. Аха. Дахимаараа хагас суугаад, урагшаа тонгогоод, нуруугаараа хотоогоод, ингэж байгаа л хийн шүү дээ. Та хийх үү, би хийх үү? Гоо ер нь хэн ч хийж болно л доо. За тэгвэл би хий. 1 2 3 и. Гая. Яг орох чийсэн. Хоёлаа дахиад нэг тоглоод үзье тэхүү. Одоо тоглох чадлаа алгаа. Жохон байж байгаа тоглоё. Би бүр амьдралдаа анх удаага ийм хурдан тоглож үзлээ ёо. Би ч гэсэн анх удаага тоглож үзлээ. Надад их таалагдчихэв. Их сонирхолтой юм аа. Аа, би бүр сая жирс гээл тоглолчлоо. Хүш, Гая. Чи уран зураг сонирхт юм аа та. Аа, тий, би зураг сонирхно. Гая. Аа, Зураг руу чинь явж шүү. Аа, за ойлголоо. Наад зураг чинь миний багын зураг байгаа мөө. Энэ та юм уу? Тий. Би наад зургийг чи авахулахад хэдэн настай байснаа ч бараг сандгүй мөө. Хоёр хазар нь бомбойгоод хөөхөн хүү байсан байгаа биз. Биш ээ, наадах чинь өгзөний зураг барьсан явж штий. Е, чи наадхаа нэг тодорхой юм хэлээч тээ. Аа, уучлаарай эмэгтэй. Наадах чи би биш ээ. Юу гэж ийм хүүхэд байх вэ? Наадах чи зүгээр л нэг мүү Бразил хүүхний хошлох гинэ. Онжох гинэ. Өгзөг байгаа маа. Тийм байна. Яалтчгүй Бразил үгсэг байна. Тий. Яасан? Би баларсан. Яасан? Миний дотор хүн энд Аа. Би хэрвээ энд удвал яг баларлаа. Та намайг ойлгож байна уу? Би энд удвал баларх гэдэг. Тийм болохоор би хурдан явах ёстой. Сайн хавчих хэрэгтэй шүү. Хавчнаа. Тийм ээ. Миний дотор хүн энд удаан баймаар байна гинэ. Би хэрвээ энд удах юм бол яг балдан, та намайг ойлгож байна уу? Та хэрвээ над руу ярмаар санагдвал яриарай за. Би яг баларлаа. Өө та гэр хүртлээсээ хавчаарай, замдаа тавьчихваа ёо. Гая. Ямар гоё уулзалт, ярилцалт, танилцалт вэ? Ямар ч секс адгүй. Шаак бол бүтгүй. Бие өдөрч рүүгээ явъя гэж. Үгүй ээ найзуудаа. Харин ч гурвуулангийнхэн төлөвлөгөө амжилттай бүтэж байна. Яагаад гэж? Яагаад гэвэл та хоёр сая харсан биз дээ. Саяны эмэгтэй надтай ямар ч хөгжлийн бэрхшээлтэй хүн шиг харьцсангүй. Юу гэдэг юм бэ? Яг л игэл жирийн энгийн хүн шиг л сайхан харьцлаа. Надад ямар сайхан санагдсан гэж. Юу гэдэг юм бэ? Би ерөөсөө энэ мэдрэмжийг л авахыг хүссэн байхгүй юу та? Юу гэдэг юм? Одоо цаг хэд болж байна? Өрөөлөхгүй чи. Аа юу вэ? Өрөөлөч. Чаддаг бол арын өрөөл. Оо цаашаа гэж. Юу вэ? Тэр нүднээс нулимс гаргах гэж штий. Үгсээ та хоёр надгүй бол хинч биш юм биш штий. А? Би та хоёроо жиггэн Golden Bridge нэг байхгүй юу? Өрөөл. Хэлээч. Чадахгүй байж. Хүүе цаг хэлээд өгөөч. 18:30 болж байна. 18:30. Түй. За балаасаа. Нөгөө хоёр дахь эмэгтэйг ирэх цаг нь болсон байна хөөе. Цөөх, чамтай уулзах эмэгтэй. 33 настай, ганц бие, хүүхэдгүй, хийдэг ажил нь цагдаа. Цагдаа. Тий. Гая би цагдаа хүнтэй уулзах болохгүй. Яагаад гэвэл би чинь хар тамхи өвс хэрэглэдэг энэ чинь хуулиар хориотой. Чи одоо- Шакийг уулзуулчих л та. Юу яриад байгаа юм бэ? Чи заавал тэр эмэгтэйгийн хажуу тэр нэг сонио өвсөө татах албатай юм уу? За бас тийм ээ тийм. Гэхдээ Гая би хоёулахнаа байхаар чинь тэр хүний юу яриад байгааг нь сонсохгүй штэ, би яаж ойлголцох юм? За би одоо яг наадахыг чинь тайлбарлаад өгье, анхааралтай сонсч бай. Энэ ард байгаа дэлгэцийг харж байна уу? Энэ дэлгэцэн дээр гал тогооны өрөөнөөс камераар шак чамд Шууд тэр эмэгтэйгийн яриаг үйлдэлээр үзүүлнэ. Во. Тэгээд чи ерөөсөө тэр Шакийн үйлдэлийг сайн харж байгаа л яг тэр эмэгтэйгийнхаа яриаг сонсоод байгаа юм шиг өөдөөс нь яар заа юу. Хамгийн гол нь дэлгэцээ сайн хараарай. Аа яа. Бүтгий байгаа өстэй найз. Бүтээ. Одоо яах вэ? За, Шак намайг аваад гал тогоо руу. Яах чаа? Одоо бараг ирж байгаа шүү. Алтгаа. Ээ. За. Яа. Анх удаа эмэгтэй хүнтэй хоёулах нь уулзч үзэх гэж байна. Юу болдог болоо сандраад байна шүү. Хой наа дэлгэц чинь асах юм уу? Аа. Ай. Ва. Ва. Эй! Эй, янз болж байна. Ээ, ямар гоё юм бэ андаа болж байна. Эй, мангар минь ээ, чи цаашаа орооч ээ. Өөрөө харагдахгүй шүү дээ чи тэгэхээр. Ой, хог дуурч ин хаалга тайл гэж хэлнэ наадханда. Та бодоо ирсэн шүү. Ямар гоё юм бэ? А? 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 Иви хөөрхи. Чи шүү л гэж миний муу найз чаавас. Тийм ээ, би шүү. Яа. Ой, наадыг дүлийн юмдаа хаалга тайл гэж хэлээч ээ. Чи шүү. л. За тий яад би юм сонсдгоо юм байгаа. Яад юмсан. Тийм ээ, би цээж шахаж байгаа найз нь. Үгүй энэ одоо ямар хөгжлийн бэрхшээлүүд дотроос ямби хөгжлийн бэрхшээлтэй бэ? Ой чи хаж. Замаарсан. Юу мэс ч юу. Ястаа гоё. Замаараа. Энэ бас тэгж байгаа хүмүүс чи шүү л гэж чаавас. Үгүй хаалга тайл гэж хэлээч ээ. Хоош! Яа заваар чигээ чи! Яга хүмүүжүүлгүй юм зүгээр. Аа, хонх дуграад байгаа юм уу? Хитээч тэгээ тэнэг юм уу? Аа, чааваасаа хонх дараад байна гэдгийг би чи шүүгээ ойлгочихжээ хөөрхий. За, яста мордны хазгай болтоо. За. Цаашаа ор. За, ойс. Ядчих тэрүүлчихсэн. Ороо цаашаа. Яна. Яна хонх дараад байгаа. За, амжилт! Йой! Яна. Яна уучлаарай. Сайн байна уу? Хоёулаа танилцъя. Намайг Сөөк гэдэг. Би сая хаалган онгойлох уудлаа. Уучлаарай. Усанд орж ирсэн шүү. Аа за. Яасан та зүгээр үү? За түр байж байгаа. Яач? Дурака! Заавал. Нөгөө тэтгэцэн ажиллагаа байж та. Одоо яах вэ? Одоо юунд итгэж найдах вэ? Өөртөө л итэг. Амны хайрцгийг сайн унш. Амны хайрцгийг унш. Уучлаарай. А хоёулаа танилцъя. За. Намайг Сөөк гэдэг. Тэгээ сая танд хаалга тайлж өгөхгүй удачтай уучлаарай. Усанд орж ирсэн шүү. Аа, хувцастайгаа юу? Хувцастайгаа усанд орсон юм уу? За юу гэж уцтайгаа усанд орж идгийг. Амны хайрцаг нь уншчлаа штэ. Энэ мө хоёр баг хэрэггүй байна дөө. Хүүе. Уцтайгаа усанд ороод дэлбэрнэ. За. Сууч уу. Сууч уу. Ба тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Аа гүү. Таас унш штэ. За тийм байлгүй дээ. Зочин байна. Би эмэгтэй хүнтэй анх удаа болцож байгаа болохоор бас сандраад байна. Зүгээр. Ястаа уучлаарай. Хоёулаа танилцъя л да. Тэгэл та. Таны хэн гэдэг вэ? Үжээ. Үжээ. Оо. Бүрнэ. Намайг бүжээ гэдэг. Пүүжээ. Аа пүүжээ. Ингэж вэ? Ямар тати нэр вэ? Бүүэ. Бүрдээ. Бүрнэ бүүэ пүүжээ. Бүжээ. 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 Та ер нь хүнтэй танилцсан. Хүү хүү ээ. Энэ галзуу чи яаж ийнэ хөөе? Яна энэ хүн чи одоо ярьдгүү хэрэг харагддгүү гэдээ ойлгох юм шиг үстэй. Зүгээр зах дээр юм хайж байгаа юм шиг явж явах юм. Хараач. Юу ярьж илээ? Аа тий, бүжээ. Аа бүжээ. Бүжээ. Таны нэр их гоё юм аа. Та хитрхи чанга ярих юм аа. Би дүлий биш шүү дээ. Хитрхи чанга яриад байна өөрөө. Хитрхи Аха, чанга яриад чанга байна. хитрхи чанга хитрхи чанга хитрхи чанга хитрхи чанга чанга болохоор уунана. Оо. Тэнгэрээс дурдан уунана. Яа. Бай надад унана. Чи бол хамгийн байд унана. Уунана гэсэн байгаа байхгүй да. Уунана. Юм ууна гэж байгаа биш үү? Яс чико уншиж энэ. Нэрээ ингэхэд та юу уух вэ? Манад пив, арих виски байна. Пив. Пив ингээд том том ярил та. Пив ч гэсэн яадгүй. Ой, манад гурван төрлийн пив байна. За. За эхнийх нь пив. Чингис. Чингис. Хоёр дахь нь Budweiser, Budweiser. Гурав дахь нь Сингүр, Сингур. За, ажид уух. Чингис ууя. Чингис ууя. Вау! Гайхамшигтай хэрэглээ. Пивийг чипстэй хэрэглэх нь зөв хэрэглээ. Гол нь пивээ сонгоё. Яа, би Чингис ууяг хэлээлэн штэ. Чипс байгаа. Пивээ сонгоо. Чипс гэдэг. Яа. Ой, би танд сая нөгөө ямар пив байгаа үзүүлсэн шүү дээ үйлдэлээр. За. Яг намаад дуурайгаад сонго тэгвэл өгөн тэгэхгүй бол өгөхгүй. Та нэр хөгжилтэй хүн юм аа. За тэгвэл би бууд Бай Budweiser би аль түрүү сонсцоо. Budweiser. Яа. Budweiser. Яста гоё пив шүү дээ. За. За, А? төлөө. Өршөө. Гайхамшигтай. Ингэж сангаж явсан хүн үү чи? Ой, заваана. Бити хажууд унгаад бай. Яна ёстой уучлаарай ам цангаад бүтэн пив Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ? Яна ямар Эмэгтэй хүн бүтэн пив ганцаараа уучаад. Тэгээд байгаа биш үү? Яа. Ярианы сэдэв арай хүндрэх нэ. Яана. Анхааралтай хамны хайрцгийн доош. Яна. Яна та зүгээр үү яасан бэ? Боцсон штэ. Боцсон. Ээ хөх тэнгэр минь бүрэн дүүрэн итгэдэггүй байсан. I'm sorry. Та чи юу яриад байгаа юм ямар амар хүн айлгаад тах юм. Миний ан одоо хоёулаас жинхэнэ ярьж гинэ. Ярилцаад байгаа шүү дээ. Тааш хараад байгаа. Жинхэнэ миний амт. Чи миний амт. Үу Яна, энэ хэн бэ? А энэ үү? А манай өвөө. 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 Орхим өвөө маань өөд болцсон юм а чаваас. Оо ямар харамсмаар юм бэ? Энэ хэн бэ? Имээ. Химээ. Имээ. Имээ бас өөд болсон. Оо миний өднийхөө ямар амар юм. Та тэгтээ Яна сая яасан бэ? Энэ зураг хөдлөөд ам уу би тэгж хараад байна уу? Аа энэ нөгөө манай өвөө эмээ хоёрын зургийн цомрлог байхгүй юу? Аа ямар гоё юм бэ? Та тэр зураг руу анхаарах хэрэггүй. Нөгөө өвөө эмээ Писагур үгээд яриад Тий. байдаг шүү дээ. Дуу. Тэр чи бид гурав шүү дээ. Тийм үү? Аа яа. Тэ жоохон эвгүй юм байна. Санаа зовтгоо, санаа зовтгоо. За. Ингээд нэрээ та даргын туслах хийдэг гэлөө? Даргын туслах? Хонх дуурайд байгаа юм уу? Суг. Би юуны сугвай, би юуны сугвай. Тийм ээ. Би даргын туслах хийдэг. Тэгтээ шалахгүй жижигхэн компани. Ингээд та өөрөө юу хийдэг гэлээ? Цагдаа штэ. Аа тий. Хоёулаа нөгөө чатаар бичижсэн цагдаа. Тий. Та тэгээ цагдаагийн яг ямар одоо алба хэлтсэн ажиллаж байна? За хар тамхитай тасаг тэмцэх тасагтал ажиллаж байна да. Хүүшээ яаж ийнэ чи яа? За Яаж ийнэ чи бол ямар хүчтэй амт юм бэ? Уучлаарай, уучлаарай. Юу гэсэн үг юм? За санаа оноо байвал эртгээ хэлэр чи яаж ийнэ хөө яа? Үгүй, тийм байхгүй. Та намайг За уучлаарай. би хар тамхитай тэмцэх тасагт ажилтээ. Тэгээ яасан аа? Тэднийг хар тамхичдыг олоход хэцүү. Өвсөн дундаас зүү хайхтай адил гэсэн. Та ойлгож байгаас миний яриг. Үш би тантай юм яриад штэ. Хүү, тийш болж ий та. Ой уучлаар би тантай юм яриад та миний ярьж байгааг ойлгож байна уу ингээд аа? Уучлаарай, уучлаарай. Тэгэхээр би хар тамхичдын сүлжээг хямдیں۔ Тэднийг олоход хэцүү. Өвсөн дундаас зүү хайхтай адил гэсэн үг. Гэхдээ тэднийг би ямар ч асуудалгүй олдог шүү. Хүүх. Гэхдээ та чинь ямар сайхан нүдэн дулаахан залуу вэ? Нэг л үнсмэр болоо явчих чинь. Одоо үнстгэл ах та. Үу яна за яна яста уучлаар ямар ичмэр юм бэ? За та намайг яста уучлаар яна. Дөнгөж анхны уулзаа байж ямар ичмэр юм бэ? За би ер нь миний явах цаг болсон байна. Хэрэг та над руу залхахыг хүсэх юм бол миний дугаар руу яриараа утас маань өргөж нээлттэй явах шүү. Баяртай би явлаа. Баярлаа. Баярлаа. Юу гэж вдэ? Цагдаагийн хэрэг газар задгаараа асуудалгүй шүү гэж хэлчих байх юм. Аа, танилтай бол талын чинээ. Хаа, лацта. Миний андууд. Сөх. Саяны эмэгтэй бас л чамайг хөгжлийн бэрхшээлтэй гэж мэдсэнгүү гарлаа. Энэ бол том амжилт. За, одоо 3 дахь алхам гаж донтон шак чиний ээлж. Яса. Оо, шак. Тий. Юу? Шак бол энэ бүтэхгүй. Би бол бие үлдэгч рүүгээл явлаа гэж. Наадах чинь гаж донтон юм чи аргагүй шүү дээ. Юу ч юу? Ой. Тэгээд ч наад шак чи толгоогоороо доотгоо удирдахгүй, доотхон толгоог нь удирддаг шүү дээ. Юу гэдэг би? За, тэр яах вэ? Ховхи. Энийг харж байна уу? Юу вэ? Энэ бол миний зохион бүтээсэн аппарат. Яах юм? Энэ аппаратны тусламжтайгаар шак тэр эмэгтэйтэй ярих болно. Али, гарч аана вэ? Гараа ишээ. Аа. За энэ яадаг аппарат өгөхөр байна шүү дээ. Хүмүүс хоорондоо ярилцахдаа яриандаа хамгийн өргөн хэрэгэлдэг үгнүүдийг сонгоод суулгасан байгаа. Тэгээ наадах чи өөрөөсөө чанга яригчтай. Тэгэхээр чи юу вэ шүү дээ. Тэр эмэгтэйгийнхээ асуусан асуултанд тохирох хариултанд таарсан товчлуурыг дарлаа. Явж байгаа үгэн дээр нь амаа тааруулж хөдлөглөө болоо. За одоо ирэхээс өмнө сонсоод үз. Эхний товчийг дар. Сайн байна уу? Намайг Шак гэдэг. Танилцсандаа таатай байна. Юм дуурайд байгаа юм уу? За хоёр дахьыг дар. Та юу уумаар байна? Пив, арх, виски. Ааха. Гурав дахьыг дар. Өөрийнхөө тухай ярил та. 4 Анха. 5 Үгүй. 6. Яа, за хөөе, наад инээдэг товчоо яг тохиромжтой үед дарахгүй бол нэг хаа хамаагүй газар дарчвал галзуу сожоод өгч харагдана шүү дээ. За, одоо дахиад нэгэ дараа чи амаа хөдөлгөөд үзтээ. Тоогүй л юм да. Нэг Тийч тийм гэсэн. дарч ийн үү чи? Оо, чи мэдэн дээ. Яриад байх зүйл тийм ч их байхгүй дээ. Би ч ажил гэж явсаар байгаад одоо 30 нилээн гарчихсан хүүхэдгүй. Ганц бие гэдгээ гинтэл ухаарлаа. Ийм л байна. Ваа, энэ арай уралтуугүй юу? Аа? Ой. Энэ чи ерөөсөө товчлоод би 30 настай гэж танилцуулчих гэж байна өөрийгөө. Өө, юу яриад байгаа юм бэ хөөе? Эмэгтэй хүнтэй анх удаага уулзаж танилцж байгаа хүн чинь өөрийнхөө тухай дэлгэрэнгүй сайхан ярих хэрэгтэй. Дугаал наадгаа бэлд. За тэгээ. Гаяа. Аа. Нэг үг нэмчий гинэ. Ямар үг? Миний эргэтэн том байна уу? Стар дурак штэ. Юу яриад байгаа юм бэ? Тийм үгээр яах гэж байгаа юм? Аа, юмыг яаж бидгийг секс хийх хэрэг гарвал яах юм бэ гинэ. За ямар эмэгтэй чамтай анхныхаа болцоон дээр секстэй л байж яах вэ? Нэмээд өгч гэлдөө л гэж байна. За, нэмээд өгч, нэмээд өгч, нэмээд өгч тэр. За чи намайг аваад галзуу руу. Аля. Компьютер дээрээс нэмнэ. За. Танаа зовлохгүй. Зөөл яваач. Жолоогүй юм шиг явдгийн. За, нэмээд өгч. Юу гэлээ? Миний эргэтэн том байна уу гэдэг. Яхаараа ийм балаа үг нэмүүлдэг байна. За, сонсоод үз нэмчлээ. Болчих шиг болох юм. Миний эргэтэн том байна уу? Миний эргэтэн том байна уу? За болно өөш. Миний эргэтэн том байна уу? Миний эргэтэн том байна Ой, уу? болооч ээ. Миний эргэтэн том байна уу? Хүү. Миний эргэтэн том байна уу? Болцсон юм уу? Яа, гой юм хийж яваас. Наац. Яг хэлсэн шүү хаалгаа заал амжилт хүсье. Аа, хон хон хон. Okay. Хүүшээ. Ямар том юм бэ? Ямар том юм бэ? Ямар гоё юм бэ? Сайн байна уу? Сайн байна уу? Намайг Шак гэдэг. Танилцсандаа таатай байна. Намайг Намуна гэдэг, би ч гэсэн танилцсандаа таатай байна. Та юу уумаар байна? Пив, арх, виски. Би Пивой. Анха. Аа. Би ч гэсэн. Яа, манай найз мэдтэй жалжигч юм намайг. Өөрийнхөө тухай ярил л та. Аа. Би чам чатаар бичсэн штэ. Би 30 настай сувилагч хийдэг. 2 жилийн өмнө найз залуугаасаа салсан. Тоогүй л юм да. Үгүй, би ер нь тэгж бодд юм аа. Тааш тохирохгүй хүмүүс хамтдаа байснаас тус тусдаа байсан дээр тэгэж одоо салсан юм аа. Тоогүй л юм да. Та юу уумаар байна? Пив, арх, виски. Зүгээрээ миний ууж байгаа юм дуусаагүй байна. Баярлалаа. Би ч гэсэн. Хөөе, чи нэрээ өмнө хүнтэй сууж ирсэн үү? Сайн байна уу? Намайг Шак гэдэг. Танилцсандаа таатай байна. За, тоглоод байлгүй хийлээ л дээ. Оо, чи мэднэ те. Яриад байх зүйл тийм ч их байхгүй дээ. Би ч ажил ажил гэж явсаар байгаад одоо 30 нилээн гарчихсан хүүхэдгүй. Ганц бие гэдгээ гинтэл ухаарлаа. Ийм л байна. Аа. Чи нэрээ компани менежер хийдэг гэлөө. Аанха. Аа. Ямар компанид юм? Яна, энэ тохирох хариулт байхгүй шүү дээ. Аа. Аанха. За, хэлэх дургүй байвал яах вэ? Зүгээр. Хөш. Чи нэрээ эмэгтэй хүний ямар шин чанарт татагддаг вэ? Яна, энэ бас тохирох хариулт байхгүй. Аа. Аанха. Юу аахан бэ? Чи надад тоглоод байгаа юм уу? Үгүй. Тэгээ хэлэл дээ. Оо, чи мэднэ те. Яриад байх зүйл тийм ч их байхгүй дээ. Би ч ажил ажил гэж явсаар байгаад одоо 30 нилээн гарчихсан хүүхэдгүй. Ганц бие гэдгээ гинтэл ухаарлаа. Ийм л байна. Хөш. Чи сая ярьсан юм а давтаа яриад нь штэ. Аанха. Чи одоо ямар сонь залуу вэ? Гэтэ яг надад чам шиг юм сонь залуу чи таалагдаад байд юм аа. Би ч гэсэн. Хөш. Чи нэрээ надад эмэгтэй хүний ямар шинжинд татагдгийг хэлээгүй байгаа штэ. Би бол намайг яг байгаагаар минь хүлээж авах тийм эр хүн татагддаг. Аанха. Үгүй. Би ч гэсэн. Өө хөөхи, энэ бүр бантангийн нутглаа л дөө. Байж та. Аа, дэлхийн дүлийн юм чинь. Юу вэ, хүн дүлийч гişиг. Зүгээр байгаараа, чадчихвал чи өөрөө харчих маа чадхоо. Энэ бол чамд хэрэгжгүй юм байна ер нь. Чиний над хоолой чи нэг л сонин цахи руу ходоод насаа гараад ч байгаа юм шиг нэг сонь сонсогдоод хайлаа та. Өөрийнхөө тухай ярил та. Би чам зөндөө ярьсан штэ. Би могоо жилтэй охины орд ууланд авирах дуртай. Би ч гэсэн. Хүүе, тийм үү? Тэгвэл чи тавьд адилхан юм байгаа юм байна. Ямар гоё юм бэ? Аанха. Та юу уумаар байна? Пив, арх, виски. За, би энэ ууж байгаа юм дээрээ жаахан арх нэмүүлье. Би ч гэсэн. Энэ яга чимээгүй болчих? Аа. Энэ яга чимээгүй болчих? Аа. Энэ дүлийн юм. Cheers. Миний эргэтэн том байна уу? Яасан гэнэ? Миний эргэтэн том байна уу? Том байлаа. Оо, том байлаа. Миний эргэтэн том байна уу? За, залгаа. Миний эргэтэн том байна уу? Миний эргэтэн том байна уу? За, яасан? Солиоруулсан уу? Аа. гаштайхан гурван хүүхэн дуудаж авчраа танилцуулахаар миний эргэтэн том байна уу? Миний эргэтэн том байна уу гэсээр байгаа хөөгөө явуулчих юм аа. Чи тэнэг юм уу? Би ёстой бүтлгүү хоёр новш. Надаа праад аваад ир. Чи ёстой. Хаана байна та хоёр? Наш хүрээд ир. Би та хоёрыг ёстой чихгэн. Ой ой ой. Наш хүрээд ир та хоёр. Хаана байна? Чи одоо очиж хилгүү дүлийн сохор хөгжлийн бэрхшээлтэй юу тийм хүмүүстэй танилцуулаад байхдаа яадгийн. Яана харин тийм ээ яах вэ? Юу яах вэ гэж тийм биз дээ энэ ч тоо. За манайха одоо ингэ заяа тэр гурыг ирэхээр нь штэ хөгжлийн бэрхшээлтэйг нь мэдснээ мдээгүй юм шиг байна шүү заяа. Яахыг нь харъя л та. За. Ой намайг аваач ээ. Хаяа бити хоцроод ил та ядраад. Энэ байр яг мөө мөө. Хайц та. Надаа нэг л сэжиг төрөөд байна. Тэр гурав яагаад гуруулаа байжгаад бид гурыг дуудаад байна аа? За. Бид гурыг тэр гурван эмэгтэй дуудаад зургуулаа болж байгаа групп хийх гэж байгаа юм болоогүй. Солиотоо би энэ ямар. Ой. Чиний наа толгой дотор чи байнга левчиг бандаж эргэлтэж идэг юм хаашаа юм бэ? Юу гэсэн? Энэ их хоги бас. За хөөе найзуудаа. Эхлээд нэг нэгээрээ уулзахдаа хөгжлийн бэрхшээлтэй гэдгээ баригдаагүй болсон. Одоо зургуулаа нэг дор уулзахаар яаж мэдэгдэхгүй байх юм бэ? Аа за, Шаак бол өөрийгөө аргалнаа. Энэ аппаратн дээр ч үг суулгацсан гинэ. Сонсгоо гинэ гаяа. За сонсъё. Дахиад уулзсандаа баяртай байна. Зургуулаа group sex хийх үү? Чи одоо хүний аппаратн дээр ямар заваан заваа үг суулгацсан юм? Юу ч юу? Энэ өөтгүй. За, надад бас санаа зовлтгүй заа юу. Би амны хайрцаг нь нам уншина. Гаяа чамаг яах вэ? Үгүй би одоо яана ямар ч чихвч энэ төр юу ч байхгүй. Харин тий. Тэгэхээр ингээ. Чи намайг сайн сонс. Дохоогоор харилцъя заа юу. Хэрвээ баруун гар талд чинь юм байна гэх юм бол би хоолоогоо засъя. Урд чинь саад байна гэх юм бол би алгаад ший. А хоошоогоо ухарч яв гэх юм бол би найталгая. Болж гинөө? Бүтхүү. Бүтэн эсвэл бутарна. Ор. Өөрийнх нь төлөө. Ой, зөө яваараа. Хаалга онгорхоо байгаа. Цоглог байл та. Залуу хүн бид. Сайн уу? Сайн уу? Сайн уу? Хүн анх уулзж байгаа чи мэдлж байгаа шүү дээ. За уучлаарай. Сайн уу? Сайн байна уу? Оо сайн. Суугаач. Сайн уу? Олсон. За чи оч. Сайн уу? Дахиад уулзсандаа баяртай байна. Би ч гэсэн баяртай байна. Тоогүй л юм да. Өөрөө их гоё харагдаж шүү. Дахиад хиймээр байна уу? Юу гэсэн бэ? Юу гэсэн бэ? Захиа тиймэр байна гэнэ үү? За манайхан харж. Яа ямар хэцүү юм бэ чи. За төрсөн. Аа яа. Яа, Янзын сайхан цагаан болсон алга таштай байлаа шүү. Яг самдал мөрөх гэж. Бүжиг рас бам ча ча ча. Вау, цэцэг авчирсан юм уу? Баярлаа. Та нар чи ямар сонь зэрэг ярьцгаадаг хүмүүс вэ? Нэг нэгээрээ ярьж болдгоо юм уу? Тий цэцэг авчирсан. Алимаа да. Оо, ямар гоё юм бэ. Сая наашаа ирж явсан чи замд нэг цэцгийн дэлгүүр таарахаар нь гүйж ороод алимаадаа нэг цэцэг авчлаа. Үгүй бас яах вэ чи хүний сэтгэл юм да тий. Тэгэл ирлээ л дээ. Өөр саний юу цгаана? Энэ балаанууд ч одоо хаяад гараа явчихж байгаа юм бах та. За одоо энэ танихгүй хальд ямар ч баримжаагүй яана. Нэг юм руу унаж нисэж өгөхгүй дээ. Гая. Ха. Йоо, ашгүй. Чи байсан юм уу? Хайцсан. Ой, хайцсан бэ? Аа, хэн бэ? Хэн байх вэ? Сая энд байсан гурван алмас. Бэ штий. Хаана? Аа, сайгүй бай. Аа, бэтта. Найзуудаа, та нар чи ямар сонин уйтгартай чимээгүй байдаг хүмүүс вэ? Сайхан дуу шуута цоглог бай шүү, аа. Йоо. Өө. Энийг чамд. Би бүжээ байна. За, харж гин, харж гин. Чи одоо ямар нэг хараагүй сохор хүнтэй ярьж байгаа юу? Тэгээд ч би энэ цэцгийг чамд өгөөгүй. Чамаар дамжуулаад альмаад өгч гин. Та энийг нэг альмаад өгчихгүй. Үү, тэгэлгүй яах вэ? Майлмаа. Баярлаа, Гая. Зүгээрээ. Гая. Суугаач. Аа, за. Үе. Сандал дээр суугаач. Тийм. Аа, сандал уу? Аа, за, сандал, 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 сандал. Ач! Ой. Ач! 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 Янзын сайхан мэрэгжлийн төвшөнд ажиллаа гэж. Ойлгомжтой байгаа. Харин тийм. Одоо би нэг тушаал үзье. За, тэг. Шаг. Нааштай. Аа. Өнөөдөр ямар гоё өдөр вэ? Тэгээд би ийм гоё өдөр чамдаа сэтгэлээ илчилт юм уу гэж бодлоо. Аа. Чи минь наддаа яг өөрийнхөө амар би чамд хайртай гэд хэлтээ. Яс ми хэлэхгүй мө? Би чамд таалагдаагүй мө? Шаг, хэлээрээ. Би чамд хайртай. Чаавас ганц эмэгтэй хүний гар. Миний эргэтэн том байна. Яра, ингэж байгаа байхгүй юу? Юу ч вэ? Ямар амар юм бэ те? Яаж мэдв? Хэлээ. За, яах вэ? Охтуудаа, одоо би нэг туршаад заяа. Харж байгаарай. Өөрийнх нь төлөө дарсны чи аа над руу уур. Сүкино. Үгүй ч. Өөртөө чи нэг 5 үг сольчих уу? 6 байж болдгоо мó? Яа, болж штэ. Хөөрхөн штэ нэрээ. Чи ч гэсэн. Шаг, шаг. Уцаа байранд орч. Овг нэр эргэж сэрхийн дугаарыг хэлдэ. Овг нэр эргэж сэрхийн дугаарыг хэлээдэх. Би чамаас юм асуудаа шүү. Чи овг нэр эргэж сэрхийн дугаарыг хэлээдэх. Яа, би ер нь масктай хүнтэй юм ярьдгаа. Оо, за, тийм үү. Би ер нь багтаа хэмжээ сайдаг байсан л да. Оо, ингээ маск авчид юм ярина штэ. Өөх, хөөрхөдөө айдаг байсан юм уу чи, тийм? Ана, ашуу. Одоо болцоо. Наад жүжигээ зогсооцоо. Та нар яг хин юм бэ? Бид гурыг тэнэг гэж бодоогүй үз. Та нарын хилгүү, дүлий, сохор гэдгийг чи мдээгүй гэж бодоо юу? Та нар яах гэж, ямар зорилгоор бидэртэй танилцсан юм? Хурам эхлэгчтэй. Хүнийг хуурна гэдэг гэмт хэрэг шүү. Яна. Биш. Энэ хүн сая зөрчлийн тухай хууль мөл яриадсан үгүй юу? Тэгсэн штэ, сонсдгүй юм ааши. Бид гурвыг уучлаарай. Бид гуравт ямар нэгэн хар буруу санаа зорилго байхгүй. Бид гурав зүгээр л эгэл жирийн энгийн хүмүүс шиг энэ амьдралын сайхныг л мэдрэхийг хүссэн. Бид гурав хүүхэд байхасаа өнөөдрийг хүртэл 20 жил найзалж байна. Энэ 20 жилийн хугацаанд гурван биенийхээ дутууг нь нөхөж. Нэгнийхээ харах нүдэн, сонсох чихэн, ярих хэл нь болж өнөөдрийг хүрсэн. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн тусгай сургуульд байхад л хүн болгон бид гурвыг гурван сармагчин гэж шоолдог байсан. Бид гурвыг үнэхээр уучлаарай. Зургуулаа group sex хийх үү? Хүлээ. Үгүй цаад үлээдээ хэлэлтээ сонссонгүй штэ. Оо баригдсан юм уу? Амар амар. Цагаан дагаш дээр юм бэ нөө шиг. Бид гурыг ч гэсэн уучлаарай. Хүний дотоод ертөнц мөн чанарын таньж мдээгүй ээж арай л түргэн зан гаргачлаа. Уучлаарай. Оо харин тэгэдсэн байхгүй юу да. Би ч нэг яг хилдэм үү гэж бодсон. Хүний зүрхт чи амар штэ. Сөкино, Агуу үед зүйл өгдөг байхгүй юу? Одоо манай Чингис хаан хэлсэн байж штэ. Сөкино наашрал та. Сэтгэлийн хураасан байхад би энэ хайж хавтай. Е баазар байна, баазар байна. Амар. Оо. Чи миний амны ярцыг уншиж гин үү? Уншиж штэ. Би чамтай үерхийг хүсэж байна. Зөвшөөрлөө. Гэхдээ би чамаас гурван зүйл хүссэн шүү. Сонсъё, сонсъё, сонсъё. Чи өдөр болго хоол аж хувцаагаа жороолго над массаж хийж өгч байгаа болон зөвшөөрч гин үү? Арай олон үг юм аа. За. Зөвшөөрч байна. Баярлалаа. Айлмаа. Аки аки. Айлмаа чи хаана вэ? Аа. Айлмаа. Би чамайг анх харсан мөчөөс хойш чи надад үнэхээр сак харагцсан. Харсан гэсэн үү? Тийм ээ. Би чамайг сэтгэлдээ тэгж харсан. Альмаа чи миний энэ орчлонг харах мэлмий минь болооч. Мэдээж. Тэгэлгүй яах вэ? Баярлалаа. Ой, ядрага. За ёо. За би ийм онцгой үг дамжуулахгүй. А? Ингээд байвал ямар байна? Ямар байна? Найз нь бүх үгийг дамжуулаад өг заа юу. За. Амана. Би анх чамайг харсан тэр мөчөөс хойш сэтгэл зүрхэнд минь чийд бодогдох болсон. Чи тэр яагаад хамтдаа байж болохгүй гэж хоёул амьдралаа эхлүүлээ л да. Why? Нойлоос эхлүүлсэн амьдрал илүү үн цэнтэй байдсан шүү, намунаа. Би бүр хэдэн хүүхэдтэй болохоо бодсон байгаа. Хүүхдүүдийнхээ нэрийг ч бодсон байгаа. Хоёулаа явж байгаа ч тэ. Хүний онгод орсон явж байхад явал та. Амны ишгүй. За, Шак. Шак. Би чамайг явахаас чинь өмнө нэг юм хэлэх гэсэн юм. Чи ийм хэл мэддэг юм уу? Тийм ээ. Би мэднэ. Миний дүү чамтай адилхан хөгжлийн бэрхшээлтэй л дээ. Тийм үү? Шак. Би чамтай амьдралдаа ганцхан удаа уулзсан ч гэсэн тэр уулзалт миний амьдралыг орвонгоор нэргүүлсэн гээд чи боддоо. Би чамд маш их итгэж байгаа шүү. Чи миний итгэлийг битгий алдаарай. Баярлалаа. Би ч гэсэн чамтай танилцсандаа маш их баяртай байна. Амьдрал гэнэтийн явдлаар дүүрэн байх юм да. Тийм ээ. Энэ амьдралаас надад өгсөн хамгийн том бэлэг бол чи. Чамд баярлалаа. Баярлалаа. Я, хөгжим яваад байгаа мó? Хүчгэлээч. Найзуудаа! Та нартаа бүгдэнд нь аз жаргал хүсье! Хайртай шүү! Юу гэсэн бэ? Хайртай шүү гинэ. Гэрэлт ирээдүй биднийг хүлээж байна! Хайртай шүү, найзуудаа!